Яг энэ цаг үед бол хамгийн түрүүнд одоо Монгол улсын 2025 оны төсвийн асуудал орж ирж байгаа. Тэгэхээр төсвийн одоо 2025 онд үр ашигтай улсын төсвийг зарцуулахад за орон нутгуудад бас оновчтой төсвийн хөрөлтүүдийг хийхэд бол мэдээж одоо бид нар дуу хоолой өргөж ажиллана гэж ингэж бодож байгаа. За миний хувьд бол яг байгаль орчин хүнсүүдэд ажихгүй байнгын оронд харьлаж байгаа хөдөө орон нутгаас тэр дундаа нь говийн бүсөд сонгогдсон гишүүний хувьд бол энэ бүс нутгийн одоо уур амьсгалын өөрчлөлт, за энэ сүлжилт, за түүнтэй эрхэн дасан зогцох гэдэг тал дээр одоо энэ холбогдох байнгын оролцоо болон ажлын хэсгүүдэд орсон. За дээрэс нь энэ төрийн албан хаагчдын одоо үнэлэх үнэлэмж дээрээс нь уур чадварыг дээшлүүлэх, бэхжүүлэх, аль болохоор чадварлаг цомгон төр байх тал дээр нь одоо ямар бодлого гарах хэвтэн бэ гэдэг тал дээр бас ажиллана гэсэн ийм ажлын хэсгүүд хуваарлагдсан. Тэгээд энэ тал дээр ажилласан бас одоо ажиллана гэсэн ийм одоо бодолтой байна. Эрчим хүчний хууль гэдэг чинь 2001 онд батлагдсан. За ингээд тэрнээс хойш л нийтдээ ингээд 15 удаа бол тодорхой хэмжээний одоо өөрчлөлтийг үл хийж явсан байна. Гэтэл өнөөдөр 2024 он. Тэгэхээр 2001 оны хууль өнөөдөр 2024 оны эрэлт хэрэгцээг хангана гэдэг нь бас эргэлзээтэй. Тийм учраас дараагийн нэг асуудал бол бид нар өнөөдөр хуулиудаа орчин үеийн эрэлт хэрэгцээтэй нийцүүлж шинжлэх зайлшгүй шаардлагатай байгаад байгаа. Ингэж бид нар одоо энэ салбарын хууль эрх зүйн орчныг сайжруулж доктортой ойлгомжтой хэрэглэгчийн эрх ашгийг хүнддэг журмуудын тоог багасгаж өгснөөр хэрэглэгч маань тийм маш одоо тийм тааламжтай одоо дээдлэгдсэн хуулиар одоо эрх нь хангагдсан тийм орчин бий болж байгаа. Өнөөдөр бид нар их ус өрхөө тогтглаас гарна. Өнөөдөр бид нар энэ зах зээл дээр хамгийн одоо хямд үн тариф тодорхойлогдоод яваа цаашаа ингээд хөгжөөд явах нэ л.